Намайг Оюн Бэлэг гэдэг. Би циркийн сургуульд сурч байгаа. Цирк улсын циркэд ажиллаж байгаа. Сүүлийн хэдэн жилд нь цэргийн доош эрдэмт жуулгад ажиллаж байгаа тэтгэвртэй гарсан. 2010 оноос хойш одоо энэ морьдны циркээр Австрали, Солонгос, Хятад улсуудаар тоглож байгаад 17 оноос 10 20 оноос эхлээл одоо ийм массын циркэд ажил багшаар ажиллаж эхэлж байна. Одоо яг энэ өвөр чалгын хотод бол би бүр 18 онд анх үсгэн байгуулж хахад нэг бүр шороо байж хахад нь ирж багшилсан. Тэгээ одоо хүртэл тасралтгүй ковидын 1 2 жил тасардлаа. Тэгээд дандаа энд ажиллаж байна. Монгол залуучууд моринд их эрэмбий байна. Ер нь энэ бол цаана цус гэнт нь байдаг зүйл хаа. Ер нь тийм шүү. Тийм. Одоо энд чинь мэргэжлийн нусууд бол байх нь байгаа. Аа тэгээд ер нь авахтаа бол дандаа нөгөө морь ундах сонирхолтой хүмүүсийг аваад авчирч ажилуулдаг. Зарим бүр огт морь ундгүй хүмүүс ирж ирээл ерөөсө морьч юм нэг хүнч баг юм нэг шахуу тийм хүмүүс ирдэг. Ирээл ерөөсө нэг 7 хоног эхлэж эхлээ жоохон айж байгаа сүлдээ сургууль тэгээд ер нь генд нь Монгол генд байдаг шүү. Морь ундахта айгүй эрэмбий эмэгтэйч тэр эрэгтэйч тэр айгүй амархан сурдаг.